Бүхэн үнэг асуулт part 1 эхэлж байна. Энэ нэгч чимээг асуулт. Сайн байна уу, нэгчээ? Сайн байна уу? За, наад цаан шигчээ хэдээр авсан бэ? Энэ нэг Солонгосоос авч ирсэн 10 доллар гэж байгаа. За наа зүүцэн байгаа том чихэвчээ хэдээр авсан бэ? Энэ үү? Аа. Би нэг 120 доллараар авсан юм. За, дундалд нь зүүцэн байгаа энэ хар чихэвчээ хэдээр авсан бэ? Хараа. А энэ харыг би Америкаас авч ирсэн. Бараг 400 доллар хаа амар үнэтэй чихэвчтэй. А за, эгчээ энэ гарныхаа ягаан алчуурыг хэдээр авсан бэ? А би нэг Америк лүү юунаас авлаа? Тэгээ Оросоос нэг хужаа дэлгүүрээс худалдаж авсан. А, үнийг хэлээрэй. Үнэ нөө 20 доллар гэж байгаа юм. Аа, за. Тэгвэл таны энэ шар нөмрөг цаан цаан За, ах нь эгчээ энийг энэ захаас авсан энэ 20 мянган төгрөг гэж хэлсэн. Аа, за, тэгвэл энэ барьсан байгаа бөмбөгөө хэдээр авсан бэ? Бөмбөгөө энийг ч бараг яриа ярилдгүй дээ. 400 доллар бүр аймар үнэтэй их чинь. Ямар улсаас авсан бэ? За, чан хичээл. За, Солонгосоос авсан уу угаасаа. За, та энэ зүүцэн байгаа цэнхэр хавчаар хэдээр авсан бэ? Аль вэ? Энэ үү? Аа. За, эгч чинь энийг бүр аймар үнэтэй зөө. Бараг 800 доллараар бараг. Аа, за, зүүцэн байгаа даруулгаа хэдээр авсан бэ? Энэ даруулга бараг үхэх гэж байгаа юм шиг аймар үнэтэй. Энэ зүгээр 1000 доллар гэж байгаа юм. Аа, их чи наад гэдэг би нохоо зүүцэн мэт гарсан. Юу гэдэг наа мэдээ За, уучлаарай, эгч. За, та үсний засалтаар хэдээр янзлуулсан бэ? Хаа янзлуулсан бэ? Би Солонгос Америкийн топ гэдэг хүнээр янзлуулсан байгаа. Аа, таныг нэг асуухад нүүрний будалтыг хэдээр засуулсан бэ? 10 доллараар засуулсан. Нүүрний будалтаа. Тэгээ 10 доллараар засуулсан. Аа, та хаанаас бэ, аймар сонин харагдаад байх юм? Аа, за, камера унтраачихъя. За, баяртай эгчээ. За, камера зогсоочихсон. Зогсоосон шээ. Эгч нэг суцаа хийж байгаа. Бүгдийг нь хар загас авсан. Ёстой уучлаарай би. Даруулга маруулга хар загас бүгдээр хар загас. Хүчээ зүгээр. Энд энэ хавчаар ихэд 1000 төгрөг гэж байгаа. Бүгдээр хар. Энэ нэг камер дотор үнэтэй л гаръя гэж бодож шít. Бүгдээр хужаа. Энэ алчуур хэд гэж бодож. За, эгчээ. 1000 төгрөг. Хичин төгрөг. За, эгчээ. За.